Сайн мэдээний хүмүүс өчтэй Тэвэр телевизээс бэлтгэр үүдэг өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийг хэлэхэд бэлэн боллоо. Хөтөлбөрийн хинт бол бүхэнд өнөөдөр үзүүлэх мэдээллийн заримаас тэмцүүлье. Өнөөдөр Ардчилсан намын үндэсний бодлогын хорооны хуралдаан төрийн ордонд боллоо. Ардчилсан намын үндэсний бодлогын хорооны шийдвэрээр дэд дарга нар томилогдлоо. Болд өчигдөр Ардчилсан намын бүлгээс гарах хүсэлтээ гаргасан билээ. Гэвч Ардчилсан намын бүлгийн дарга харин хуулийн хүрээнд болно. Ардчилсан намын гишүүн хээр байгаа тул бүлгийн үйл ажиллагааг хэвийн үргэлжлэн гэлээ. Гэвч гишүүн Ардчилсан намын гишүүнээс татгалзна гэж мэдэгдлээ. Ойрын өдрүүдэд шөнөдөө том хүүтэн байгаа билээ. Гэтэл өнгөрдөг шөнө бараг 30 градусын хүүтэнд жирэмсэн их эмнэлэг барагдсан ч эмнэлгийн гадна таксинд төрсэн байна. 8 аймаг малын ариутгал халдвар хөдөлгөөлт хийх зориултын төхөөрөмжсөөрлөх машинтай олжээ. За эдгээр машинууд нь туулах чадвар сайтай гэгдэг орос машин байна. Эдгээр бол онцгой мэдээллийг өнөөдөр мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Төрд эзэн солигдоход олонний нүдэнд ил улс төрчдийн тар танигддаг юм юм а. Уламжлал ёсоор сүүлийн 2-7 хоногийн улс төрийн үйл явц олонний нүдэн дээр өрнөж, улс төрчдөч бага хуулахдаа үнэт зүйлсээ үзэл баримтлаа. Ёс суртахууна уландаа гიშгэж, хувийн эрх ашигт автах нь олонний дургүйцлийг хүргэж байна. Алхам тутамдаа эх орон, ард түмэн шудраг ёсны нэрийг бирж, албан тушаал эрх ашиг мөнгөний төлөө шүлэнгэтгч улс төрчдийг харахад өмнөөс нь ичиж байгаа тухай иргэдийн сэтгэгдэл энэ өдрүүдэд тасрахгүй хөөрч байна. Улс төрчд бага хуулах тохиолдлыг тэр бүр олж харах боломж байдгүй. Тэдний урвалт, шарвалт, авилга энэ төр олонний нүдэн дээр болгоч тэд уснаас норохгүй гарч чаддаг улсууд. Ялангуяа ард түмний нэрийг барих, шудраг байдал гэж шоудах зэрэгт байн улс төр хөөгд байдгүй. Амьдралдаа бүх анхаарлаа тавьсан иргэдэд тэр бүр үнэн нүур царайнд тод харагддаггүй. Гэвч тэдний багийг хуулсан үйл явдлууд сүүлийн үед Монголын төрийн хэмжээд хангалттай өрнөх боллоо. Энэ бүх үйл явдлын дунд улсын хурл, улс төрчдийн нэр хүнд шалан дөнхөрч, иргэдийн бухимдал дээд цэгтээ тулсан энэ цагт гишүүд мянган сайхан үлгэр яриадаж тэдэнд итгэх хэтгэл нэгэнд ирэхгүй болтлоо унжээ. Өчигдөр гэхэд Ардчилсан намаас засгийн газрыг огцруулах асуудлаар улсын хурл дахь Ардчилсан намын бүлгийнхээ эсрэг шийдвэр гаргасан улсын хурлын гишүүн Бат Занданг намын гишүүнээс 4 жилийн хугацаатай хасаж Болд Муратыг 4 жилийн хугацаанд Ардчилсан намын нэр дээр сонгуульд өрсөлдөх хэргийг хязгаарласан шийтгэл оногдуулсан. Үүний дараахан намаасаа сахилгын шийтгэл хүртсэн 3 гишүүний 2 нь болох улсын хурлын гишүүн Болд Бат Зандан нар мэдээлэл хийж, их орончд нэгдэж хулгайчтай тэмцэн, удахгүй Ардчилсан намын удирдлагуудыг чөлөөлөх ажлыг эхлүүлнэ. Намаасаа хөөгдсөн ч Монголоос хөөгдөөгүй. Би баяртай байна. Намын бүлгээс гарлаа гэх мэтээр зөсн хөөрч ирдсэн мэдэгдэл хийв. Харин төрийн орны нөгөө талд Боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын сайт цогцолмаг засгийн газрын гишүүнээс нь хөөсөн тухай мэдээлэл хийж байв. Түүнийг засгийн газрын танхимаар ажиллах хуулийн заалтыг зөрчиж, кабинетийн зарчмаас гайдсан шийдвэр гаргасан гэх үндэслэлээр чөлөөлөх шийдвэрийг ерөнхийсэд хөрс өх гаргасан байна. Гэтэл цогцолмаа сайт хэвлэлийнхний өмнө гарч ирээд би улс төрчийнхээ хувьд ёс зүйд суурилсан шийдвэр гаргасан. Тийм ч учраас хамгийн сүлд өөрийнхөө гарын үсгээ баталгаажуулж кнопо дарсан. Би улс төрчийнхөө хувьд өөрийнхөө гаргасан шийдвэртэй ёс зүйн хувь хүнийхээ зарчмынхаа хувьдч ямар нэгэн байдлаар засагч нь үлдчихлээ намайг аваад үлдээчтэй гэсэн үг хэлэхгүй. Би ажлаа өг гэвэл өгөхөд бэлэн гэж мэдгэсэн. Гэтэл Болд Бат Зандан нар бол улсын хурал дахь Ардчилсан намын бүлгийн буюу сөрөг хүчнийхэн. Харин Цогцолмаа бол улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг дахь цөөнхийн гишүүн. Цогцолмаач гэсэн намаасаа хасагдах гишүүдийн жагсаалтанд орчихсон. 2020 оны улсын хурлын сонгуульд нэр дэвшгүй тодорхой болчихсон. Энэ тухай Монгол Ардын намын дарга хүрэлц өг олон удаа хэлсэн. Гэтэл Бат Зандан болднаар сахилгын шийдвэрийг өс санан хүлээж авсан нь тэдний мэдэгдлээс ил. Гэвч тэд намаа парламентэд цөөхийн цөөх болсон сөрөг хүчин байх хүндхэн үед хариуцлага хүлээх чадамжгүй гэдгээ харуулж өс санаж өчүүхэн сэтгэлээр шийдгэлд хандаж өөрт нь сахилгын шийдвэр оногдуулсан дарга эргүүлэн тонгорхтой Ардчилсан намыг бүлэггүй болгосон нь итгэл бус жигшил төрүүлсэн гэд шууд хэлж хүн захаас аваад олдож байна. Харин үл санамтгай ирчүүдэд бус үзэл бодолдөө үнэн ч эмхтэй сайдад ирээдүйн итгэлээ өгөх хүмүүс баттай байгаа. Ардчилсан намаас улс төрийн шийтгэл хүртсэн улсын хурлын гишүүн бол намын бүлгээс гархаа мэдгдсэн. Гэвч тэрээр Ардчилсан намаас гараагүй тохиолдол Ардчилсан намын бүлэг улсын хуралд байсаар байх хууль эрхсийн нөхцөл байгаа тухай Ардчилсан намын бүлгийн дарга Эрдэнэт ярьлаа. Хэрэв Ардчилсан намын гишүүнчлээс өөрөө хүсвэл болд гарна. Тэр тохиолдолд
улсын хөрөлдөх ардс намын бүлэг байхгүй болох эрсдэл бий. Болд бүлгээс гарах буюу өөрөө бүлгийн хуралдаа суухгүй байсан ч ардс намын гишүүнээр байгаа тохиолдолд бүлэг үйл ажиллагаа явуулах эрх зүйн нөхцөл байгаа бололтой. Улсын хөрлийн нэгэн тухай хуулийн 26 дугаар зүйлийн 12 дугаар заалт нь гишүүд нэг бүлгээс олоолаа гарах өөр бүлэгт орох тухай ойлголт хэмээн Эрдэнэбат тайлбарлаж байна. Тэрээр болд гишүүний бичиг хуулийн заалттай нийцэхгүй байгаа учраас улсын хөрөлд түүний хүсэлтийг оруулахгүй харин улсын дээд шүүхэд тайлбар явуулж байгаа гэлээ. Хэрв түүний тайлбар хуулийн хүрээнд зөв бол болд ардс намын гишүүн хэвээрээ байгаа тул бүлгийн ажиллагаа хэвээрээ үргэлжлэх нэ. Тэрээр мөн энэ засгийн газрыг огцруулах үндэслэл шаардлагыг 7 удаа ардс нам гаргасан. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас авсан зээл зохион байгуулалтаа хийгдсэн Монгол ардын намын үйл ажиллагаа буюу татвар төлөгчдийн мөнгийг зохион байгуулалтаагаар тараасан асуудал нь өөрөө гинт хэргийн шинж чанартай гэж үзэж засгийн газрыг огцруулах саналд нэгдсэн гэдгээ энэ удаач дахин тодтоглоо. Бүлэг тархан ч хуулийн заалттай гэлээ. 1-дүгээрт нам датан буугдсан бол 2-дүгээрт бүлэг өөрөө тарах юм бол гэсэн хуулийн хоёрхан заалтаар л бүлэг тардаг байна. Түүнээс хэн нэг нь гарч ирээд бүлэг тар гэд хэлчээр тарчихсан юм биш. Улсын хөрлийн гишүүн болд парламентод 7 удаа ардс намын суудлын дээр суусан гэд би болд гишүүнд нэг зүйлийг хэлье. Туршлагатай парламентч хүн ард түмнийг төлөөж сөрөг хүчний дуу болж байгаа намын бүлгээ тараах орлогыг санаатаагаар хийж болохгүй шүү гэсэн юм. Үйл явдлын дарааллаараа мэдээлэл үргэлжилж байна. Өнөөдөр буюу тун саяхан болд намаасаа татгалзах өргөдөл арчилсан намын дарга Эрдэнэ болон улсын хурлын дарга Энхуултад өгөхөөр болжээ. Улсын хурлын гишүүн болд намын бүлгээсээ гарах хүсэлтийг бүлгийн дарга Эрдэнэ хотод өчигдөр өгсөн. Харин Эрдэнэ хот болд гишүүний хүсэлтийг дээд шүүх рүү явуулж зөвшөлдсгөр болсон нь мэдэгдсэн. Мөн түүний хүсэлтийг улсын хурлын дарга Энхуултад хөрвүүлэхгүй гэсэн билээ. Тиймээс болд гишүүн ийм шийд гаргаад байгаа юм байна. Хөтөлбөрийн сонгоо үзэж яваа зөвшөлтөд баярлалаа. Арчлал шударга ёс. Хүний эрх, эрх чөлөөний үзэл санаанд ор нэгдсэн арчлсан эмэгтэйчүүдийн холбооны 800 гаруй эмэгтэй гишүүдийн 5 дугаар дээд чуулган энэ сарын 6-ны өдөр зохион байгуулалт харуулжээ. Чуулганаар бүх гишүүдийн саналаар тэргүүнээр улирсан сонгогдсон одон туяаг батламжилж, холбооны удирдлагын багийг томилж, холбооны дүрмийг шинчлэн бодлох юм а. Мөн аймаг сум дүүргээс улсын хурал нэр дэвшиж байгаа эмэгтэй нэр дэвшигчийг квотаа олгох асуудлыг үндэсний бодлогын хороолон их хурлаар хилэлцүүлэхээр санал оруулсан. Энэ асуудлаа гишүүддээ танилцуулж хилэлцгээр болжээ. Одоогоор улсын их хуралд зөвхөн эмэгтэйчүүдийн квот байдаг. За аймаг, нийслэл, дүүрэг, суманд эмэгтэйчүүд нэр дэвшихэд одоо ийм квотгүй сонгуулийн хуулинд байхгүй учраас маш олон эмэгтэйчүүд бол хасагддаг байгаа. Тийм учраас бид энэ аймаг, дүүрэг, нийслэл, суманд нэр дэвшигчдийг квотоо болгох асуудлыг намынхаа үндэсний бодлогын хороолон их хурлаар хилцүүлэхээр үзэл баримтлал үндсэн дүрмийн зөвлөлд санал оруулсан байгаа. Энийг манай одоо намын гишүүд дэмжин байх гэдэг итгэлтэй байна. Ардчлалын эмэгтэйчүүдийн холбооны цаашдын үйл ажиллагааны чигийг чиглэлийг тодорхойлох энэ гишүүдийнхээ санал бодлыг солилцох энэ ажил хэрэгтэн. Яа тэгэхээр ардчлал нам бол одоо өөрийнхөө үзэл баримтлалыг шинжилж баталж байна. Хүний эрхийг дээдлэн, хувийн өмчийг дээдлэн, чөлөөт зах зээлийн харилцаанд тууштай цаашаа явна. Хуулийн засаглалыг хэрэгжүүлэхийн төлөө тууштай байна гэх мэт манай үндсэн үзэл баримт үндсүүл маань энэ тодорхойлогдгийг. Эмэгтэйчүүд гэр бүл хүүхдийн сайн сайхны төлөө үүсд иргэд төрийн бус байгууллагууд хамтран санаачлал гаргасан байна. Энэ санаачлалын хүрээнд гэр бүлийн боловсрал хөгжлийг дэмжих, хүүхэд эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах, хүчирхийллээс сэргийлэх болон эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих чиглэлээр хамтран ажиллах санамж бичгийг 10 гаруй төрийн бус байгууллагатай байгуулан хамтын ажиллагаагаа эхлүүлээд байна. Одоо улс орон дээр явах явцад бол одоо хүүхэд эмэгтэйчүүд гэр бүлийн асуудал бол нэлээ орхигдсан байна. Эмэгтэйчүүдийн ажилгүйд л их байна. Гэх зэргийн одоо зөвлөдүүдийг бол одоо манай сэтгэлийн хүч айны хүрээнд бол гишүүд маань ярьж исэн. Энэ одоо бүх одоо асуудлуудтай одоо хэрхэн яаж одоо оновчтой байдлаар нийгэмд одоо дуу хоолойгоо сонсгож хууль эрх зүйн орчныг нь сайжруулах чиглэлээр ямар боломжтой байдлаар ажиллах уу гэдэг тал дээр бид нар бас зөвлөлдөж байгаа. Энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн байгууллагууд та санамж бичиг зурж цаашдын одоо хамтын ажиллагаагаа өргөжүүлэх чиглэлээр бол одоо үйл ажиллагаагаа эхлүүлээд явж байгаа.
Арчилсан эмэгтэйчүүдийн холбоо нь 9 гаруй мянган гишүүнтэй Монголын хамгийн том эмэгтэйчүүдийн байгууллагын нэг юм а. Тус холбоо эмэгтэйчүүд хүүхдийн эрх ашгийг хамгаалах, улс төрд эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих чиглэлээр идэвхтэй ажилласаар байгаа билээ. Арчилсан намын үндэсний бодлогын хороо төрийн ордонд хуралдлаа. Хуралдаанаар үндэсний бодлогын хорооны гишүүний болон улс төрийн зөвлөлийн гишүүний бүрэн эрхийг батламжлах, намын 9-р их хурлын зохион байгуулалтын асуудлыг хилэлцэх, үндсэн төрмийн төслийн нэмэлт өөрчлөлт болон бусад асуудлыг хилэлцлээ. Хуралдааны эхэнд улсын хурлын гишүүн Асан Амарч Жаргалыг үндэсний бодлогын хорооны гишүүнээр сонглоо. Тэрээр өмнө нь намынхаа татуурыг төлөөгүй, намын үйл ажиллагаанд оролцохгүй байсан гэж үндэсний бодлогын хорооны гишүүнээс хасагдж байсан юм лээ. Мөн хуралдаанаар үзэл баримтлалын төсөл болон дэд дарга нарын асуудлыг хилэлцэж, гадаад харилцаа улс төрийн бодлого хариуцсан дэд даргаар Амар Жаргалыг, санхүү эдийн засгийн төсвийн бодлого хариуцсан дэд даргаар Наран Туяг, орон нутгийн намын байгууллалт хариуцсан дэд даргаар Пүрэвд Орч нарыг тус тус батламжллаа. Мэдээ үргэлжилж байна. Өнөөдөр засгийн газрын 2 сайдын судал онгойхон тодорхой болоод байна. Сайд нарын томилгоогч Ордон Хавар яриад эхэлжээ. Хөрөлсгүйг ерөнхий сайдын албан тушаалд үлдэх нь онцгой гавья байгуулсан учраас ерөнхийлөгч Баттулга зарим сайдыг мэдж томилгоонд оролцсон. Ялангуяа зам тээр хөгжлийн сайдыг тэр томилно. Энэ засгийн газрыг байгуулахад ч энэ сайдыг тэр л мэдж томилсон гэдгээ. Содватри оронд ерөнхийлөгчийн зүгээс өмнө нь зам тээврийн сайд байсан Гамбатыг өгөх магадлал маш өндөр. Хөрсөх зам тээврийн хөгжлийн сайдаар хэнийж томилох бай, яг эцсийн шийдийг ерөнхийлөгч гаргана. Зогзолмагийн оронд боловсрол соёлын шинжлэх ухааны спортын сайд болох магадлалтай хэд хэдэн хүн байна. Улсын хөрлөн гишүүн Оюу Эрдэнэ, Тэр Биш Давг, Баатар Бэлэг, Мөнх Цэцэг нарын нэр дуулдаад байгаа. Мөн гаднаас боловсрол эсвэл соёлын салбарын ихээхэн нэр хүндтэй мэдлэг боловсролтой нэгнийч сайд болгох хувилбар яригдж байна. Мөн өнгөрсөн 7 хоногт гинэт өргөлөө өгсөн хотын дарга Суу Батболдын оронд очих хүн тун удахгүй тодорхой болно. Одоогөр хотын даргад 3 хүний нэр яригдж байна. Монгол Ардын намын Гинсэг Амар Баясгалан, нийтийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Амар Сайхныг, нийслэлийн Монгол Ардын намын дарга Сумья Базар, хотын даргын ордогч байсан Мөнх Баатарыг, улсын хурлын гишүүн Суу Батболд, Эрдэнэс Монголын дэд захирал Од Баярыг зөвтгүүлж байна. Гэхдээ өрсөлдөөн Амар Баясгалан, Сумья Базар буюу Амар Сайхан Мөнх Баатар хоёрын дунд явагдаж байгаа юм. Гэхдээ энэ хоёрын маргаан цэг тавих хүн нь ерөнхий сайд Хөрсөх өөрөө. Хөрсөлдөөд ч сүйд болохгүй, ер нь бол Сумья Базар Мөнх Баатарыг хотын даргаар томилуулах нь илүү үнэн дээр байна. Өдөргөлжж байна. Малын халдварт болон гоц халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх зорилгоор орчин үеийн дэвшилтэд тоног төхөөрөмж суурилуулсан мал эмнэлгийн ариутгал халдвар гүйцэтгэлийн тусгай үйлчилгээний автомашиныг зарим аймгийн хүнс хөдөө аж ахуйн газарт хүлээлгэх өгсөн байна. Оросын Албаны улсад үйлдвэрлэсэн фермер маркийн автомашин нь Монгол орны байгаль цагуурын онцлог тохирсон туулах чадвар сайтай ариутгал халдвар гүйцэтгэлийн тусгай тоног төхөөрөмжөөр тоноглогдсон юм байна. Эдгээр машиныг 8 аймгийн хүнс хөдөө аж ахуйн газрын албаны хүмүүст хүлээлгэ өглөө. Үүнээс гадна цаашид малын эмч нарыг бэлтгэн сургаж чадахжуулахад яамнаас анхааран ажиллах юм байна. Туулах чадвар сайтай Монгол орны хаанч одоо хүрэх юм чадвар сайтай энэ машиныг Оросын Албаны улсад үйлдвэрлэгдсэн энэ машиныг бол бид нар гардуулж өгж байгаамаа. Цаашдаа ч гэсэн бид малын эмнэлгийн тогтолцоог сайжруулах, техник хэрэгслээр хангах, лабораториор хангах боловсон өвчнийг бол бас чадварчлах энэ ажлуудыг бол үе шаттайгаар хэрэгжүүлж эхлэнэ гэж бид нар бодож байгаа. Онгорсноос хойш мал амьтны гоц халдварт шүлхий өвчин 13 аймагт, Богмалын мэлзэн өвчин 3 аймагт бүртгэгдэж, яаралтай урьдчилан сэргийлэх арга хэмжээ авсны үр дүнд өнөөдрийн байдлаар малын гоц халдварт өвчний 20 зэртэй аймаг сум байхгүй байгаа юм байна. Сая 7 сарын 6-аас 8 сарын 27, 8 хүртэл бол шүлхий өвчний нэг 7 сумд нь голомттой байсан. Гэхдээ бид нар бол 9 сарын 1-нд бол Оросын албаны улсаас вакцины хэдүүлэг 9 сарын 30-ны хооронд бол бид нар шүлхий өвчний халдвартыг зогсоож чадсан багаа. Өмнө нь бол ерөөсө өвлийн нөхцөл ариутгал халдвар үүсгэхэд хамгийн их хүндрэлтэй асуудал байдаг байсан. Уус мал нь өөрөө царсаж хөлдөөд бас нөгөө тэдүүлэн үр дүнтэй биш байсан. Одоо энэ бол яг нөгөө өөрөө халаах зориултаа тэгээд өвлийн нөхцөл ерөөсөн яг ариутгал халдвар хийх зориултаа учраас бол хамаагүй том дэвшил гарна гэж үзэж байгаа. Өнөөдрийн байдлаар малын голц халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх архлаажуулалтанд нийт 32 сая гаруй малыг хамруулад байна. Мөн энэ оны 6-аас 9-р саруудад мал угаалгын ажил орон даяар явуулж 19 сая малыг хамруулж гүйцэтгэл 96% тай байгаа юм байна.
өчигдөр эхнийлсэн эрүүл мэндийн төвд төрөх хөвдөлт өгсөн эмэгтэй амарчаар ирсэн боловч нөгөө хаалгаараа тойрч ор гэсний улмаас төвийн хашаанд 3 гал эмэлхийн орчим таксинд төрсэн байна. Бүсгүй дөнгөж төрсөн нэрээгээ тэрж анх орж ирсэн хүлэн авах дээр ирснээр эх хүүхдийг эмнэлэгт хэвтүүлжээ. Энэ явдлыг харсан эмэгтэйн цахинд бичснээр эхнийлсэн эмчид хүүхдэд үзүүлэх гээд байж байх үед нэг жирэмсэн эмэгтэй би төрөх гээд байна гэд ороод ирэхэд үүдэнд нь бүртгэл хөдөлтөй 3 савлагч манайх төрчихсөн хүүхдийн эмнэлэг болохоос төрүүлдэг нь биш нөгөө талаар ороод төрөхтэй үзүүлгээд 23 цагийн үед хөөгд явуулчихлаа. Гэтэл ээж цуг яваа хүнгүй таксиний жолоочтой явж байсан. Гараад нөгөө төрхөө хайж явж байх үед энэ хүүтэнд бараг 30 гаруй градусын хүүтэнд гадаа гудамжинд хүүхдэд төрүүлчихлээ. Тэгээд буцаад элгэндээ хүүхдэд тэврээд уйлаад Дэрсима тэнд байсан бүх хүмүүс маш ихээр цочирдсан гэжээ. Энэ удаа харин их хүү хоёрыг эмнэлэгт хэвтүүлсэн байна. Энэ явдлыг албаны их сурвалж үгүйсгээгүй. Бүсгүйн сууж явсан такси буруу газар зогссон байна. Улмаар төрхийн хаалга хайж байхдаа 3 гал эмнэлгийн орчимд төржээ. Одоогоор их хүүхдийн биеийн байдал сайн байгаа гэж их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс мэдгдлээ. Хөтөлбөрийг сонгоцож байгаа зүгт баярлалаа. Хүн ам ихтэй улсууд хөгжигдлээ хүрвэл хурдан байдгийг хятад энэтхэг гээд улсын жишээн дээрээс харж олно. Гэтэл цөөхөн монголчууд олон болохын тулд төрүүлж өсгсөн өрсөн энх тун эрүүл байх хэрэгтэй байна. Харамсалтай нь тэднийг хавдарч тойрохгүй хар тамхитч зүгээр ойлгохгүй байна. Тун удахгүй мэдээллийн дэлгэрэнгүй хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Хүний сэтгэлийн үннийг өгүүлнэ гэдэг байгалаас ярьсан хамгийн дээд хишиг гэж Альберт Эйнштейн хэлсэн байдаг. Ямар ч зохиоч зохиолж үлч чадах хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин дэлж байтугай түүхэн их сургуулийн амьд гэрч болсон хүмүүсийн тухай өгүүлэх телевизийн бүрэн хэмжээний нийтлэл орон сайхны хөх тойрог нэвтрүүлгийн төслөө бид эхлүүлж байна. Энэ нэвтрүүлгийн баатар нь Энэ төрлийн зохиогч нь эрхэм хүн та. Тийм учраас эрхэм та бидэнд өөрийн амьдрал болоод ургуудынхаа амьдралд ерөөсө амьдрал сонссон дуусан зүйлийн тухай хандна. Тэрш байтугай ирж хайж байгаа зүйлийн тухай бидэнд хатж болно. Бидний нэвтрүүлгээр Монгол хүний тухай өгүүлэхтэн энэ дэлхийд амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь зээтэй холбож өгүүлэх болно. Бүгд тариг төсөл. Энэ үл хүний тухай. Энэ үл Монгол хүний тухай. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Монгол улс бүгд найрамдах ардчилсан Лаос ард улсын засгийн газар хоорондын ээлж хурлаа боллоо. Хурлаар 2 орны худалдаа эдийн засаг, шинжлэх ухаан, техникийн салбарт хамтран ажиллах тухай хэлэлцсэн байна. Хурлаанаар Монгол Лаос улсын хамтын ажиллагааг цаашид өргөжүүлэх асуудлаар санал солилцлоо. Ингэхдээ эрүүл мэндийн салбарын хамтын ажиллагааны хүрээнд эмч мэрэгжилтнүүдийг чадваржуулах чиглэлээр төлхөө ажиллах харуулжээ. Лаос улс манд улс манай улсад модон идэл, за экологийн цэвэр бүтээгдэхүүнүүд, жимс жимсгэнд хатаасан жимс, цай, элсэн жихэр зэрэг бүтээгдэхүүнүүдээс нийлүүлэх, за манай улс бол мах махан бүтээгдэхүүн, за хийс нийлүүлэх зэрэг олон үйл ажиллагаануудыг тусгасан протоколыг бид өнөөдөр батллаа. Монгол улсын засгийн газар хүмүүнлэгийн тусламжаар бүгд найрамдах ардчилсан Лаос ард улсад 11-р сард 1050 хон бэлгэлсэнд Лаосын тал талархаж байлаа. Мөн Монголоос гүн хөлдөөсөн мах болон дулааны аргаар боловсруулсан мах махан бүтээгдэхүүн нийлүүлэлтэд олбогдуулж хүнсний хяналт, хорой цэр, мал эмнэлэг, ариун цэврийн тухай протокол байгуулах саналыг Лаосын талаас тавьсан юм а. Өнгөрсөн хугацаанд Монгол улсын засгийн газар ард түмнөөс одоо манай засгийн газар ард түмэнд зүйл бүрийн одоо тусламж дэмжлэг үзүүлж ирсэнд засгийн газрынхаа нэрийн өмнөөс одоо талархлаа илэрхийлэх ялдамд цаашдаа манай хоёр орны хоорондын харилцаа хамтын ажиллагаа хоёр орны одоо ард түмний эрх ашигт нийцэн улам одоо өргөжин хөгжнө гэдэгт итгэл төгс байгаа илэрхийлье. Та бүхэнд баярлалаа. Хоёр улсын орон нутаг аймаг хотуудын хооронд харилцаа холбоо тогтоох санал санаачлагыг дэмжиж ажиллах нь зүйтэй гэж талууд үзлээ. Монгол улсыг Аз номхон далайн бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагааны үйл явцуудад нэгдэх АСЭАН-ы зах зээлд орох худалдаа хийхэд Лаосын тал дэмжиж ажиллахаа энэ үеэр илэрхийлсэн юм а.
Сүүлийн 4 жилийн байдлыг авч үзэхэд жил дунд 60-40 орчим, зарим тохиолдолд 64 хүртэл хүүхэд шинээр хавдартай гэдэг нь онцлогддог байна. Энэ тоо бол зөвхөн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хэмжээнд юм. Харин 2016 оноос хойш их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд ходоодны хорт хавдраар өвчилсөн гэдэг нь батлагдсан нэг л тохиолдол байна. Хүүхдийн хавдрыг Монгол улсын хэмжээнд 2016 оноос хойш их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд төвлөрүүлжээ. Энэ үеэс хойш шийдсэн судалгаагаар хамгийн ихэнх цусны хавдрууд, дараа нь зөөлөн эдийн хавдар, тунгалгын хавдар, нүд тархины хавдар гэсэн дэс дараалдаар онцлогдсон байна. Хавдар үүсгэх гол үндсэн шалтгааны 5 орчим хувь нь гений мутацаар үүсдэг гэдэг нь нотлогдсон байдаг. Үлдсэн хувь нь буюу хүүхдийн хавдар янз бүрийн шалтгаанаас үүсдэг гэж үздэг байна. Харин уттай хорт хавдар үүсгэж байна уу гэсэн судалгаа одоогор хаач хийгдээгүй байгаа юм. Гэвч тамхины уттай хорт хавдар үүсгдэг гэдэг нь тогтоогцсон учраас агаарын бохирдлын утаач муу үр дагавартай нь ойлгомжтой. Дээр нь хөрсний бохирдол, хоол ундны чанаргүй байдал гээд одоо бид бүхний өдөр тутамдаа ойлгож мэддэг зүйлсээс гадна нийгмийн стресс ч нөлөөтэй. Монгол улсын хувьд тулгамдж байгаа асуудлын нэг нь сэтгэл зүйн туслалцаа. Насан туршидын хувьд өвчтөнтэй нь өөртөө нарцдаг учраас арай дөхөн байдаг. Хавдартай хүүхдүүдэд хоёр янзын сэтгэл зүйн туслалцаа үзүүлдэг байна. Мөн хавдартай хүүхдүүдэд тусламж үйлчлэгээ үзүүлдэг эмч эмнэлгийн мэрэгчнүүд ажаа гэгээнээ барьж өгсөн эмнэлгийн номын өргөнд сургалт явуулдаг юм. Хавдар эмшигддэг өвчний тоонд орсон ч их эсгүүд хүүхдээсээ илүү сэтгэл санааны хүнд цохилтонд ордог байна. Иймээс хамгийн чухал нь эцэг эхчүүд хүүхдээсээ илүү сэтгэлийн тэнхээтэй байснаар хүүхдээ эрүүл болгох урт удаан амьдрах боломжийг нээж өгөх юм. Цахим мөнгөр буюу биткойн ашиглан хар тамхины 8 эрхлэгч бүлэг илэрлээ. Хар тамхины 8 улам газар авч интернет олон улс дамжсан шууд ашиглах нь нэмэгдэж байна. Тэд төлбөр тооцоогоо хийснийхээ дараа бараагаа шуудангаар авдаг байсан байна. Монгол алерт дамжуулагч орноос хар тамхи хэрэглэгч орн болсон. Одоо хар тамхины 8 эрхлэгчдийн үйл ажиллагаа улам мэрэгшсэн, зохион байгуулалттай сүлжээ олж байгааг албаныхан онцлон төртөж байгаа юм а. 11-р сарын 21-ний өдөр Гали ерөнхий газар, Цагдаагийн ерөнхий газрын дэргэдэх хар тамхитай тэмцэх газрын албан хаагчид хамтран шуудангаар хар тамхи оруулж ирдэг бүлэглэлийг үйлдэл дээр нь баривчилжээ. 18-аас 21 настай 3 залуу бүгд найрамд дахтад ардулсаас олон улсын шуудангаар ирсэн шахмал хэлбэртэй метафетаминийг хүлээн авдаг байсан нэлэрлээ. Хар тамхи худалдан борлуулдаг байсан сэжигтэй этгээдүүдийг шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа урьдчилан хорих 461-р ангид саатуулан шалгаж байна. Шалгалтын явцад хар тамхины төрлийн бодисыг онлайнаар захиал авдаг, мөн тооцоогоо биткойн буюу цахим мөнгөөр хийдэг байсан нь тогтоогджээ. Хөтөлбөрийг сонгогч үзэгчтэй баярлалаа. YouTube-с хүүхэд том хөнгөө олон төрлийн мэдээлэл авах боломжтойг та мэднэ. Гэхдээ хүүхдүүдтэй нь юу хэвчлэн үздэг мэдэх үү? Мэддэг бол тоглоомсорчилж, тоглоомыг туршиж үздэг нэгэн хүүг таних байха. Дунгадгүй мэдээллийг хөтөлбөрөөс хүлээн авч үзээрэй. Хүний сэтгэлийн үннийг өгүүлнэ гэдэг байгалаас ээсэн хамгийн дээд хишиг гэж Альберт Эйнштейн хэлсэн байдаг. Ямар ч зохиоч зохиолж үлч чадах хүний амьдралын сонирхолтой үйл явдал, амьдралын адармаатай агшин, тэрш бай тухай түүхэн их сургуулийн амьд гэрч болсон хүмүүсийн тухай өгүүлэх, телевизийн бүрэн хэмжээний нийтлэл орон сайхны хөх тойрог нэвтрүүлгийн төслөө бид эхлүүлж байна. Энэ нэвтрүүлгийн баатар нь, энэ нэвтрүүлгийн зохиогч нь эрхэм бүхэн та. Тийм учраас эрхэм та бидэнд өөрийн амьдрал болоод ургуудынхаа амьдралд ерөөсөө амьдрал сонссон дуусан зүйлийнхээ тухай хандна. Тэрш байтугай ирж хайж байгаа зүйлийнхээ тухай бидэнд хандж болно. Бидний нэвтрүүлгээр Монгол хүний тухай өгүүлэхтэн энэ дэлхий дээр амьдарч байгаа 60 сая монголчуудын хувь зээтэй холбож өгүүлэх болно. Хөх тариг төсөл. Энэ үл хүний тухай. Энэ үл Монгол хүний тухай нэвтрүүлэг. Та бидэнд хандна. Хятад улсыг Европтой шууд холбосон ачаа тээврийн галт тэрэг
За төвийг өргөтгөх тусал амжилттай хийгдэж дуусан байна. Үүний үр дүнд Шинжаан Уугурын автономит мужийн Өрөмж хот дэх олон улсын бонд үйл ажиллагаагаа эхлүүлсэн байна. Өргөтгсөн энэхүү төсөл нь цаашид Өрөмж хотыг хэдтийн бусад газруудтай холбох чадварыг улам сайжруулах юм. Барилгын материал атсан олон улсын галт тэрэгний цува өчигдөр Өрөмжөөс Италийн Неаполь хотыг зорин хөдөлжээ. Энэхүү логистикийн төвийн өргөтгөлөөс анхны тээвэр Өрөмжийн хуурай газрын бомтоос шууд Европ тээв рүү холын замд гарсан байна. Энэ төслийг иглүүлснээр манай ачааны галт тэрэг тусгай шугамтай шууд холбогдож ачааг буулгаад эргээд шууд ирнэ. Ингэснээр цагийг маш их хэмнэх юм аа. Өргөтгөлийг хийхээс өмнө хятад Европыг холбосон ачаа тээврийн галт тэрэгний төв ердөө хоёрхан замтай байжээ. Энэ хоёр зам нь ачааны галт тэрэгэнд хангалтгүй барааны ачилт болон буулгалт нь тус тусдаа өөр газарт хийгддэг байсан нь хүчин чадлыг бууруулдаг байсан байна. Өргөтгөлийг өнгөрсөн 8-р сараас эхлүүлсэн ба үүнд төмөр замын үйл ажиллагаа явуулах хэсэг, галт тэрэгний суваа явах хэсэг, холбогдох мэдээллийн систем болон үйлчилгээнд туслах бусад систем зэрэг ажил үүргийг явуулах байгууллагыг барьж байгуулжээ. Ийхүү иж бүрэн өргөтгөлийг хийснээр ачаа тээврийн зохицуулалтын хүчин чадал 2 дахин нэмэгдсэн байна. Мөн энэхүү төсөл нь Өрөмжийг бүс нутгийн логистикийн гол төв болоход тусдаагаас гадна хятад Европыг холбосон ачаа тээврийн галт тэрэгний төвийн бүтээмж үр ашгийг нэмэгдүүлэх юм. Энэ нь торгоны замын эдийн засгийн гол бүс нутагт арилжаа наймаа болон худалдааны логистикийг бий болгох чухал ачаалбагдaltaй юм а. Бид гайл болон төмөр замын нөөц бололцоог нэгтгэсэн. Бид өөрсдийн шинэ үйлчлэгийг танилцуулахын зэрэгцээ хөгжлийн шинэ боломжуудтай золгож байна. Энэ бол манай хуурай газрын гол чухал бомт газрын шинэ ирэн үеийн эхлэл. Бид үүнийг 40 жилийн турш өөрчлөлт, шинжилэлт, нээлттэй бодлогыг явуулсны эцэст бүтээлээ. Бүгд найрамдагт дард улсын төрийн албан хаагчийн 2018 оны үндэсний шалгалт нэмгарах зохион байгуулагчээ. Шалгалтанд 920 мянган хүн 14,500 ажлын байранд дүрсэлсэн байна. Улс даяар шалгалтыг 900 газар зохион байгуулжээ. Тус улсын төрийн албан хаагчийн шалгалт нь өрсөлдөөн ихтэй хүн шалгалт юм. Энэ удаа шалгалт өгсөн 63 хүн дутмын нэг нь л төрийн албан хаагч болох боломжтой байна. Төрийн албанд ажиллах нь хятад залуусын дунд маш их эрэлттэй байдаг. Төрд ажиллах нь нийгмийн өндөр статусыг илтгэхээс гадна ажлын нөхцөл сайтай байдаг гинэ. Өмнөд Гондо мужийн цагуур орчны судалгааны албанаас ганц ширхэг ажлын байрны оронтойг ажлын байрны жагсаалтад оруулсан ба ганцхан үүнд гэхэд 4040 хүн өрсөлджээ. Энэ жилийн хувьд шинээр ажилдан авах төрийн албаны оронтой өмнөх жилүүдийнхээс харьцангуй цөөн тоотой байгаа юм байна. 2017 онд шалгуулагчид 28,000 ажлын байрны төлөө өрсөлджээ. Гадаад харилцаа, санхүү, аюулыг хамгаалах зэрэг салбарт өрсөлдсөн хүмүүс нэм гаргийн бичгийн шалгалтанд тэнцсэн тохиолдолд дахин ур чадварын шалгалт өгч байж ажлын байртай болох юм байна. Хөтөлбөрийг сонгогч яд баярлалаа. Худалдаанд гарсан шинхэн тогтоомыг сонирхон туршиж үздэг 7 настай Райн Ху 2018 онд 22 сая ам долларын ашигтай ажиллаж YouTube-ээр мөнгө олдог хүмүүсийн жагсаалтыг тэргүүлжээ. Тэрээр YouTube сайдын од бас Райн Toys Review сувгийг ажилуулдаг байна. Райн Хугийн эцэг их бичлэгийг нь хийж өгдөг гинэ. Өнгөрсөн ням гарагт нийтэлсэн нууцлаг цэнхэр том үндгийг тушиж үзсэн бичлэгийг хэдийн нэг сая гаруй удаа үзжээ. Түүний сурталчилсан тоглоом хоромхон зуурал зарагддаг байна. NBC телевизээс түүний бичлгүүдийг хүүхдүүд яагаад үзэх дуртай байдгийг асуухад Райн Ху би зугаатай бас хөгжилтэй учраас химээн хариулсан байна. Түүний эцэг их 2015 оны 3-р сард сувгаа нээснээс хойш бичлгүүдийг нь 26 тэрбум удаа үзэж 17 сая дагагчтай болжээ. Өнгөрсөн 8-р сард Walmart дэлгүүр Райн ертөнцийн нэрийн тоглоом хувцснуудыг худалдаалж эхэлсэн байна. Райн ээж аюунхаа хамт Walmart дэлгүүрт өөрийн нэрийн тоглоомоо хайж олж байгаа бичлгийг 3 сарын дотор 14 сая удаа үзжээ. Хүүхдүүд гэртээ хийж болох шинжлэх ухааны 10 дуршилт бичлгийг 26 сая удаа үзжээ. Walmart-та хийсэн гэрээний үр дүнд тэдний орлого эргэжэл улам нэмэгдэх хандлагатай байна хэмээн Forbes сэтгүүл үзэж байна. Райны ихэр дүүч мөн Ryan's Family Review сувгийн бичлгүүдэд орсон байдаг. Forbes сэтгүүлийн мэдээлснээр Райны орлого өнгөрсөн жилийнхтэй харьцуулахад 2 дахин өсч Америкийн YouTube-од Jake Paul-ын орлогоос 500 мянган ам долллараар илүү байгаа юм байна. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн мемргагийн дугаар танхаарлан дуусан эрх хүмүүст баярлалаа. Та бүхний ажил үйлсэд амжилт хүсье. Одоо өргөжлүүлэн цагаараа мэдээлэл хүлээ авч үзэнө.
Цагаагаар мэдээтэй хамтран ажиллагч Төрийн банк. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Бидний хурдан илүү хэлбэр. Бүх төрлийн цахим үйлчлэгийг өөртөө нэгтгэсэн Гэлс банк. Таны гарт таны банк. Сар бүр Төрийн банкны Гэлс банк үйлчлэгээр 2 гүйлгээ хийгээд iPhone 8 утасны цэн болоорой. Төрийн банк. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа.